Өөр өөр төрлийн хяруу хэрхэн үүсдэг вэ? Агаарын температур 0 градус ба түүнээс доош байх үед гол төлөв шөнө буюу оройн цагаар өвлийн улиралд өдрийн цагт газрын гадарга болон түүний дээрх янз бүрийн биетүүд дээр тогтсон цагаан цайвар талстаас бүрдсэн тунадсыг хяруу гэдэг. Агаарын доторх усны уур элдэв биеийн гадаргад шүргэж шууд мөс болон хөлдснөөс хярууны талстууд үүсдэг. Хяруу ихэвчлэн хэвтэй буюу багавтар налуу гадарга дээр тогтно. Хяруу нь шүүдрийн нэгэн адил зөөлөн салхитай цэлмэг шөнө газрын гадарга болон элдэв биетүүд хүчтэй хүрэх боломжтой нөхцөлд үүсдэг. Тохиромжтой нөхцөлд будантай үед ч хяруу үүсч болно. Өвлийн цагт хяруу цасан бүрхүүлийн гадарга дээр тогтно. Агаарын хяруу. Агаарын хяруу ихэвчлэн өвөл тохиолдоно. Уг үзэгдэл нь агаарын температур хүйтэрч 0 градус болох эсвэл түүнээс бага байх үед ажиглагдана. Газрын гадаргаас дээш 1 м өндөрт агаарын температур 0 градус байх нөхцлөөр агаарын хярууг тодорхойлно. Гадаргын хяруу. Гадаргын хяруу нь хавар намрын улирлын заагаар ажиглагдана. Газрын гадарга, мод болон бусад объект дээр мөс үүсэх үйл явцыг гадаргын хяруу гэж тодорхойлох бөгөөд эдгээр гадаргуунуудын температур нь усны хөлдөх цэгийн температураас бага байна. Газрын гадаргын температур агаарын температураас хурдан хөрж буй нөхцөлд агаарт бус гадаргууд хяруу үүснэ. Ургамлын хяруу. Ургамлын хяруу ихэвчлэн хавар намар ажиглагдах боловч зуны ихэнх үед мөн үүснэ. Ургамлын хяруу нь гадаргуугийн хярууны нэг төрөл бөгөөд өвс болон бусад ургамал дээр үүсэж тогтдог байна. Температурын маш бага өөрчлөлтийн нөлөөгөөр эдгээр гадаргуунууд дээр хяруу үүсдэг ч хүний гараар бүтсэн бетонон гадаргуу ба явган хүний зам зэрэг дээр хяруу үүсэхгүй байж болно. Мөсөн хяруу. Мөсөн хяруу нь ихэвчлэн өвөл ажиглагдана. Агаар дахь усны уур хөлдөж аливаа гадаргуу дээр маш нарийхан янз бүрийн зүү шиг хэлбэртэй мөсөн хяруу үүснэ. Уг хяруу нь маш хурдан хөлдөж ойр орчмын агаарыг өөртөө татах ба үүний дүнд гадаргуу цагаан тунгалаг харагдана. Энэ төрлийн мөсөн талстууд гадаргуу дээр үүсэхэд агаарт хангалттай чийг байх шаардлагатай.